Эмэлт өөрчлөлт оруулах төслийг шинжлэх ухааны өвднэс дэмжих боломжгүй. Улсын их хурлын энер бүхий 40 гаруй гишүүн үндсэн хуйлд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг улсын их хурл өргөн барьчихлаа. Өргөн барина гэдэг бол үндсэндээ албан ёсны болж хилэлцүүлэг хийхэд бэлэн болсон хэрэг юм. Нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийн гол үзэл баримтлал, тэр тусмаа төрийн байгууллалтын үзэл баримтлал. Нутгийн өөрөө удирдах ёс. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж гисэн зарчмын чухал асуудлуудад суур өөрчлөлт оруулах чиглэгдсэн. Энэ төсөл батлагдах юм бол Монголын нийгэмд маш их сөрөг үр дагаврыг авчирна гэдгийг судлаачид маш наривчлан цохон тэмдэглэж байгаа. Бүхэлд нь аваад үзэхэд минийхэр бол ерөнхий сайдын хэмжээгүй эрх мэдэлтэй улс төрийн дэглэмийг Монголд бий болохоор болсон байна. Хэрв ийм дэглэм бий болвол дур зоргийн авирлал газар авна. Мөн хүний эрх, эрх чөлөөний хамгаалалт сулрна. Нөгөө талаар хамгийн осолтой юм бол ерөөсөө ардчлалд аюултай. Ард түмнийхээ үгийг сонсох, ард түмнийхээ олонхын санал хүсэлтээр ялангуяа улс орныг удирдах, нийгэм эдийн засаг, нутаг дэвсгэрийн шинжтэй асуудлуудыг шийдвэрлэх боломж хумигдана. Зөвхөн төв буюу ерөнхий сайд асуудлыг дангаараа шийдвэрлэдэг ийм байдал руу орж болцсохгүй нөхцөл байдал судалгаагаар тогтоогдож байна. Тийм учраас энэ төслийг шинжлэх ухааны үүднээс дэмжих боломжгүй гэсэн дүгнэлтийг хийж байгаа. Мэдээ өргөлжилж байна. Хөвсгөл аймгийн Сумдын ерөнхий боловсролын сургуулиуд Чингүнжавын алдрын танхимтай боллоо. Энэхүү танхим үйл ажиллагаагаа эхлүүлснээр Монгол Улсын тусгаар тогтмол үндэсний эрх чөлөөний төлөө тэмцэгч хот хотын Чингүнжавын амьдрал тэмцэл эх оронч үзлийг түгээн дэлгэрүүлэх үндэсний бахархлыг багчуудад бий болгох зорилготой юм. Хөвсгөл хөгжил сангийн тэргүү Мөнхбаатарын санаачилгаар Хөвсгөл аймагт нийгмийн халамж боловсрал, эрүүл мэнд урлаг спортын чиглэлээр олон бүтээлч ажлууд хийгдэж байгаа үлээ. 11-р сарын 15-наас 18-ны өдрүүдэд тус аймгийн цэцэрлэг, цагаан уул, бүрэн тогтох, ар булаг сумдын ерөнхий боловсролын сургуулийн нэг ангийг Чингүнжавын алдрын танхим болголоо. Хөвсгөлийн төлөв тусгай зүсгч ийм Баатарын манай хөвсгөлчүүдийн маань багт төгөөгүй Монгол улсын маань бол Энэхүү танхим нь Монгол Улсын тусгаар тогтнол үндэсний эрх чөлөөний төлөө тэмцэгч хотгойдын Чингүнжавын амьдрал тэмцэл эх оронч үзлийг түгээн дэлгэрүүлэх үндэсний бахархлыг бий болгох зорилготой юм. Тус танхим нь хотгойдын түүх, Чингүнжав судлал, орон нутаг судлал гэсэн гурван хэсгээс бүрдэх бөгөөд Улаанбаатар хотын Баянгол дүүргийн нутаг дэвсгэр дэх Чингүнжавын хөшөөний их баримлыг багсгасан хэлбэр. Чингисийн Алтай уургийн Батмөх Даян хааны удам, Гэрсэнц Жалайр хүн, Тайжийн ургийн бичиг, Зураач уран бармилч, Тэнгэс болдын Чингүнжавын хөрг, Их нутаг минь баяртай зураг, Хотгойдын түүх Чингүнжавын намтар, архив ерхий газраас авсан ховор нандин баримт бичвүүд зэрэг 300 орчим үзмэрийг багтаажээ. Хаан банкны талхлын баяр 2015 оны 4 дахь тохирлын эзэд шагналаа орон нутгатаа гардан авлаа. Энэхүү аян нь энэ оны 9-р сарын 28-нд эхлэн 2016 оны 1-р сарын 3-ны өдөр хүртэл 16 хоног тутамд iPhone 6 гар утсаах 4 харилцагч Токиороо хосоор аялах 1 харилцагчийг тодруулж байгаа юм. Аяны 4-р тохирлын эзэдийг тодруулах шууд нэвтрүүлэг 11-р сарын 22-ны 19 цагаас Монголын үндэсний олон нийтийн телевизээр үзэгчдэд хүрч iPhone 6 гар утсны эзэдээр Хаан банкны Сүхбаатар салбарын харилцагч Хуяг Баатар, Баянгол салбарын харилцагч Нямбаяр, Говалтай салбарын харилцагч Билгүүн болон Дорнод салбарын харилцагч Инг Сайхан нар тодорсон. Харин Токио хот руу хосоор аялах эрхийн эзнэр Өвөрхангай салбарын харилцагч Отхон Зул тодорч орон нутгийн Хаан банкны салбараас шагналаа гардан авлаа. За Хаан банк энэхүү аяныг зохион байгуулснаар нэг талаас нь харилцагчтай талархал илэрхийлж, нөгөө талаас нь харилцагч болон иргэдэд одоо хуримтлалын ашиг тусыг таниулахыг зорж байгаа маа. Иргэд одоо харилцагчд маань хадгаламжтай хадгаламжаа өсгөж хуримтлал бий болгосноор улс орны эдийн засаг одоо томоохон хувь нэг орж ирнэ гэж бид нар үзтээ маа. Ингээд та бүгдийг 7 хоног бүр сар бүр одоо хадгаламжтай хуримтлал бий болгож хөвмөлхийг урайлж байна. Мэдээж энэ аяны хүрээнд хамгийн том ацтнаа шалгарсандаа их баяртай байгаа. За нэг хуримтлал бол мэдээж ирээдүйдээ оруулах, за оруулж байгаа хувь хүний хамгийн том хөрөнгө оруулалт. Хуримтлыг би анх үүсгэхдээ юм болохоор хүүдэн зориулж анх 50 мянгаар нээжсэн. Нээлгсэн. За сүүлийн 3 сарын хугацаанд 100 ба түүнээс дээш орлого сар бүр тогтмол нэмсэн.
залуу хүний хувьд одоо гадаашаа явж үцхийсэн гэсэн хүсэл мөрөөдлөл дүүрэн байсан. Тэгээ энэ хүслийг мэн биелүүлж өгсөнд их баяртай байна. Та 3 сараас дээш хугацаатай хадгаламж шинээр нээж орлого нэмсэн 100 мянган төгрөг дутуунд нэг тохирлын эрх авч талархлын баярын аянд оролцох боломжтой. Мөн аяны хүрээнд 3 сараас дээш хугацаагаар 20 мянган төгрөгөөс дээш дүнгээр хуримтлын үйлчилгээнд холбоолсон харилцагч бүрт бэлгтэй юм а. Тохирлын эрх нь тухайн 14 хоногтой хүчинтэй учраас харилцагч та дараагийн 14 хоногт хадгаламжинд 100 мянган төгрөг нэмсэн тохиолдолд дахин шин тохирлын эрхтэй болон дараагийн тохирлын эздийг 12 дугаар сарын 6-ны нэм гарагт 19 цагаас Монголын үндэсний олон нийтийн телевизээр хүрэх шууд үлгэр тодруулах юм а. Өдрөг амьдцгаая. Гой цагаан усны үзм. Витафит компани бүтээгдэхүүн. Тадрхлын баяр үргэлжилж байна. 14 хоног тутамд iPhone 6 Tokyo-д хосоор айлах эрхийн эзэн болоорой. Бородино талх том хар. Талх чихэр компани. Аз жаргал, амр амгалан гин бэлэгдэл Tool Garden хотхон. Германсын